Чингис хотын хоймор хэсэг буюу Шинэ Өндөр хаан хороолол төрийн орон сууцны корпорацийн зүүн талд баригдаж буй Ганжаргалан тоодохны барилгын дотор өрөөний зохион байгуулалтыг танилцуулж байна. A байр 2 өрөө 5128 м квадрат талбайтай, зүүн болон хой тал руу харсан цонхтой. B байр 2 өрөө 4722 м квадрат талбайтай, зүүн тал руу харсан цонхтой. C байр 1 өрөө 3027 м квадрат талбайтай, зүүн тал руу харсан цонхтой. D байр 2 өрөө 4626 м квадрат талбайтай, баруун болон хой тал руу харсан цонхтой. E байр 2 өрөө 3668 м квадрат талбайтай, баруун тал руу харсан цонхтой. Мөн тус орон сууцыг евро стандартаар хийсэн сантехник болон цахилгааны шугам сүлжээ, сайн чанарын брендийн сантехникийн тоноглол, Оросын холбооны улсын ган хоолоогоор хийсэн халаалтын шугам, Турк улсад үйлдвэрлэсэн ган хэвлэмэл радиатор, сайн чанарын модон хаалга шал, зочны өрөөнд сайн чанарын уналттай тааз зэрэг шинэлэг, чанартай материалыг ашиглан барьж байна. Хайртай хүмүүстэйгээ хамгийн аз жаргалтай мөчөө хамтдаа өнгөрүүлэх Ханжаргалан тоодохонд таныг урьж байна. Харилцах утас 9911 64 22, 9956 64 22.